Дорны энерги сулан компани нь 2019 оны 6 сарын 18-нд 3 гишүүнтэй үүсгэн байгуулагдж, нийгмийн эрүүл мэндийн зөвлөгөө өгөх, бэлгийн замаар дамжих халдварын оншилгоо эмчилгээ, лабораторийн шинжилгээ хийх чиглэлээр тусгай зөвшөөрөл бүхий, анир сулан бэлгийн замаар дамжих халдварын үүдэн эмнэлгийг 2019 оны 7-р сард байгуулсан. Эмнэлэг нь үйл ажиллагаандаа хүн амын эрүүл мэндийг хамгаалах, дэмжих талаар Монгол улсын хууль тогтоомж, дүрм заавар стандартыг мөрдөж, эрүүл мэндийн асуудлаар гарч буй бодлого шийдвэрийг хэрэгжүүлэх, орон нутгийн төвшөнд хүн амын нийгмийн эрүүл мэндийн тулгамдсан асуудлын нэг болох бэлгийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээний эрэлт хэрэгцээ зорилт стратеги тэргүүлэх чиглэлийн дагуу бэлгийн замаар дамжих халдварын оншилгоо эмчилгээ, лабораторийн шинжилгээ, хавтал судлалын асуудлыг нэг доор цогцоор нь зохион байгуулсан нарийн мэрэгжлийн тусламж үйлчилгээг хүргэж байна. Манай орнд сүүлийн 10 жилийн байдлаар жил бүр дунджаар 15 мянган гаруй бэлгийн замаар дамжих халдварын шин тохиолдол бүртгэгдэв. Энэ нь болохоор нийт халдвар төвчний 34 орчим хувийг эзэлдэг. За, Дорн таймагт болохоор 17 оны жилийн эцсийн байдлаар болохоор нийт халдвар төвчний 54.6% нь бэлгийн замаар дамжих халдвар төвчин эзэлж ирсэн байна. Тэгэхээр манай Дорн таймагт бол ер нь бэлгийн замын халдвар төвчин аймаг улсын дунджаас ер нь өндөр тооцогддог. Энэ нь болохоор манай орон нутгийн онцлог байдалтай холбоотой гэж авч үздэг боловч иргэн хүн өөрөө заавал шинж тэмдэг бэлгийн замын халдварын шинж тэмдэг илэрсэн гэхгүйгээр өрсөн сэргийлэх үзлэг шинжилгээнд сайн хамрагдчих шаардлагатай байгаамаа. За, манай эмнэлэг нь болохоор бэлгийн замаар дамжих халдварын бүх үзлэг шинжилгээ оншилгоо эмчилгээ зөвлөгөөг гэсэн цогц үйлчлэгийг үзүүлж байгаа. За, Дорн таймагтаа болохоор анхдагч хувийн эмнэлэг байна. Та манай эмнэлэгт хандсанаар хин нэгэнтэй таарчихгүй гэсэн санаа зовнилгүйгээр мөн ажлынхаа цаг завыг зохицуулаад манай эмнэлэгт хандаж болно. За, манай эмнэлэг нь болохоор хувь хүний нууцлыг өндөр хадгалж үйлчснээр танд хин нэгэнтэй таарчихгүй санаа зовхгүйгээр үйлчлүүлж болно. За, мөн бэлгийн замаар дамжих халдварын бүх шинжилгээ оншилгоог шинжилгээний хариу 30 минутын дотор гаргаж үйлчилж байгаа. За, шинжилгээний хариу гараад эмчилгээ хийх шаардлагатай тохиолдолд энэ эмнэлэгтэй эмчилгээгээ хийлгэнэ. Манай эмнэлэг нь болохоор бэлгийн замаар тохиолд халдваруудаас гадна одоо бэлгийн бус халдварууд микопласм, уреопласмын шинжилгээг хийж үйлчилж байна. Мөн бэлгийн үүг эмчилж байгаа. Хүний нөөцийн мэрэгсэн байдлын хувьд бэлгийн замаар дамжих халдварын их хэмж, лабораторийн их хэмж, тархур судлаач их хэмж, эмчилгээний сувлэгч, нэгтлэн бодогч, үйлчлэгч, жолооч гэсэн 7 оронтой ажиллаж байна. Нутаг дэвсгэрийн хэмжээнд нийгмийн эрүүл мэндийн мэдээлэл, сургууль сурчлагыг хэрэгжүүлэх, бэлгийн эрүүл мэндийг хамгаалах, дэмжих, оншлох, эмчлэн эрүүлжүүлэх үйл ажиллагаанд орон нутгийн засаг захиргааны байгууллага, төрийн ба төрийн бус байгууллага, олон улсын байгууллага, олон нийт хүн амтай идэвхтэй хамтран ажиллах зохион байгуулалттай.
Тус эмнэлгийн эхимч тооны мөнх чимэг нь 2013 онд Итүүгийн их сургуулийн хүний эхимч мэрэгчлэр төгсөж, 2016 онд халдвартын эхимчийн мэрэгжил, 2019 онд доох бэлгийн замаар дамжих халдварын эмчийн төрөлцсөн мэрэгжил эзэмшиж, 2019 онд Дорнот аймгийн хүн амын дундах бэлгийн замаар дамжих халдварын талаарх мэдлэг хандлага дадлын судалгаа сэдвээр ангаах ухааны магистрийн зэрэг хамгаалсан. Тархур судлаач эхимч Болдотрийн ганцдаг нь Дорногов аймгийн ангаах ухааны сургуулийг хүний хэмч мэрэгчлэр 2009 онд өсөж, тархур судлаач эмчийн мэрэгчлийг 2012 онд эзэмшин 2014 онд мэрэгжил дэвшлүүлсэн. Дорнот аймгийн хүн амын дундах бэлгийн замаар дамжих халдвар зарим эрсдэл хүчин зүйлсийн судалгаа сэдвээр 2016 онд ангаах ухааны магистрийн зэрэг хамгаалсан. Анирсалан эмнэлгийн лабораторийн эмч Элдвин Залзаяан 2012 онд эрүүл мэндийн шинжлэх ухааны их сургуулийг хүний хэмч мэрэгчлэр төгсөж, 2017 онд лабораторийн эмчийн үндсэн мэрэгчлийг эзэмссэн. За хэрвээ бэлгийн замаар дамжих халдвар ямар нэгэн одоо тулгымцаа асуудалтай байх юм бол иргэн 8940-1040 гэсэн утсаар цаг аваад очор дугааргүйгээр шууд одоо хүссэн цагта үзүүлэх боломжтой байдаг. За үзлэгийн үед одоо ямар нэгэн өвчлөл илэрх юм бол та хосоо авчрах авчирж үйлчлүүлж болно. За хосын багц бол тодорхой хэмжээний хөнгөлтийг үзүүлж байгаа. За мөн одоо шинжилгээг эмчилгээний дараах одоо үр дүн гүйцэхийн тулд тавтан шинжилгээг бол хөнгөлттэй өнөр хийж байгаа. За манай эмнэлэгт бол та одоо ирснээрээ одоо ямар нэгэн нууцлалыг бол алдна, өөрчлөлт мэдээлхийн нэгэнд одоо тарах гэсэн бол ойлголт байхгүй. Зөвхөн эндээ одоо бүх хүчлэг шинжилгээ эмчилгээ нь нэг дараа хийгдэж байгаагаараа бол давуу талтай. Тус эмнэлэг нь иргэдэд хүлээгдэлгүй, дугаарлалтгүй, нууцлалыг чандлан хадгалан, үйлчлүүлэгчийн үзүүлэх цагийг давхцуулахгүй, хүссэн цагт нь 8940-1040 утас болон анирсалан эмнэлэг пэйж хуудасаар цаг товлон хэд хэвээ, дох, заг хүйтэн, тэрхэмнөөц, тэмбүү, халаамид, бэлгийн өв, херпес, уреплазм, микоплазм, нингийн гаралтай өтрөөний үржилийн үзлэг, оншилгоо, шинжилгээ, хавтал судлал, нийгмийн эрүүл мэндийн зөвлөгөөг цогцоор нь үзүүлж байна. Манай эмчлэг нь бол бэлгийн замаар дамжих халдвар төвчнийг бол яг үйлчлүүлэгч ирээд үзүүлээд эмчээс зөвлөгөө аваад тэгээд хийгдэж байгаа шинжилгээг бол дорн нэг эндээ хийгээд цаг хугацаанд нь гаргаад өгдөг байгаа. Бэлгийн замаар дамжих халдвараас бол цаг үйтэн, тэмбүү, тэрхэмнөөц, бусад мөөгөнд зүр болон бусад бэлгийн замаар дамжих халдваруудыг илрүүлнэ. Мөн дээрээс нь микоплазм болон уреплазмын халдварыг бас илрүүлж байгаагаараа илүү давуу талтай байгаа. Бэлгийн замаар дамжих халдварын шинжилгээнүүд бол ерөнхийдөө бол нацийн шинжилгээ болон нацийн шинжилгээг дорн авч бэлгээд микроскопоор харж уншилна. Мөн тестдер хамгийн түрүүнд бол тавьж үзээ. Дараагийн шатны наривчилсан шинжилгээнүүдийг бол хийдэг байгаа. Анирсалан эмнэлэг нь хүн амд чиглэсэн мэдээлэл, сургалт сурталчилгаа, үзлэг шинжилгээ оншлохоог явуулахдаа оюутан сурагчид өсвөр үеийнхэн, жирэмсэн төрөх эмэгтэйчүүд болон уул уурхай, цэргээ анги зэрэг хүн амын нэвтрэл ихтэй бүлгүүд рүү чиглэсэн арга хэмжээг зохион байгуулах бүрэн боломжтой юм.